涙の色はエメラルドブルー宝石みたいに光ってる流れ星を見上げていたあの夜もよくて期待してんのバカみたい今はまた涙の色はエメラルドブルー宝石みたいに光ってる何もかもを捨てたかった憂鬱なあの日々も騒ぎ始めた胸の中の答えを探すたびに出よう流れ星追い越してくスピードで絶えないメロディー夢が枯葉のように宙に徘徊セオリー私なんだったっけ見えなくて鳴るざとのクラクションだって慣れてきたけれどあの日の約束はかき消せないのパノラマの空覗いてみる夢の続きを描いてくどんな時も忘れないで私の色манай энэ хүү фестивал энэ жил 5 дахь жилдээ амжилттай зохион байгуулагдаж байна. Манай фестивалийн гол зорилго бол хоёр улсын эдийн засгийн харилцааг одоо соёлоор дамжуулж одоо дэмжих ийм зорилготой. Тэгээд манайхыг ер нь байнга одоо дэмжиж идэг хотын захиргаа болон тэ манай төр засгийн байгууллага Японы эчин сайдын яам мөн одоо манай гол одоо Mobicom Toyota хаан банк энэ гэсэн өшөө олон одоо мөнгөний спонсорууд гээд олон одоо дэмждэг спонсорууд байгаа мөн дэмжиж хамтарч ажиллаж байгаа олон байгууллагууд байгаа тухайн байгууллагуудаа нарны наадам төрийн бус байгууллагын зүгээс баярлалаа гэж одоо талархлаа илэрхийлмээр байна. Япон Монголын соёлын pop өдрөлөг дээр ирсэн байна. Үнэхээр гоё нөө ингээд олон ингээд косплеерүүтэй ингээд уулзаад өөрөө ингээд косплей хийгээд явах чинь ингээд нээлттэйдэг. Тэгээ ер нь бол үнэхээр гоё. Маш олон асрууд байна. Үзэх юм зөндөө ихтэй. Ер нь их сайхан уур амьсгалтай байна. За би ерөнхийдөө жил болгон ирдэг. Ковидоос хойш тасралтгүй ирж байгаа. Ерөнхийдөө бол өмнөх жилүүдийнхээ хараад байх юм бол бүүднүүдийн тоо олширсан байна. Бүүдэн дээр ирж байгаа албан байгууллагуудын чанар бас айгүй их сайжирсан байна. Хүмүүст үзэж харах юм ихтэй. За тэгээ хамгийн гол нь хөтөлбөр нь бас
Ер нь их гоё сонирхолтой шүү. Энэ жилийн онцлог гэхээр маш их нэг шинэ одоо хоолны газрууд олон одоо төрлийн салбарын газрууд бол юу байсан байна? Шинээр нэмэгдсэн байна. Тэгээ сая хэд хэдэн газрууд бас үйлчлүүлээ маш амттай сайхан хоолтой гоё үйлчлэгээтэй газруудыг шинээр мэдээж авлаа. Би бол анх удаа ирж байгаа. Анх удаа ирэхдээ ерөнхийдөө бол алдаад үзэхэд гэмгүй гэж бодоод үзүүлбэр үзүүлэхээр бас Anisong гэдэг дууны хэмжээнд гарсан. Ерөнхийдөө Япон соёл онцлог болохоор маш цэвэрхэн одоо альва зүйлийг чин сэтгэлээсээ хийдэг нь соёлын юм болов уу гэж бодож байна. Географийн хувьд ч тэрөө ер нь жоо алслагдмал учраас яг соёлоо маш сайн хадгалж үлдсэн бас шиг санагддаг. Тэгээд өнөөгийн глобалчилж байгаа энэ ертөнцөөс их соёлоо хамгаалах гэж үздэг нь их таалагддаг. Тэрүүгээр их онцлог санагдав. Анин дуртай болохоор тэгээд тэрнийхээ дүр мөрийг бас хараад тэгээд боддоор нь бас харъя маръя гэж бодож тэр нь бод ирдэг. Би бол дүрээр уцслаагүй. Гэхдээ яг нөгөө Японы одоо 20 дугаар зууны ихэнх үеийн стилээр жоо уцалж ирсэн гэх юм уу да. Энэ бол миний яг анхны косплей. Анхны косплейс гадна өөрөө хийсэн бас анхны косплей. Зохион байгуулж байгаа хүмүүстээ баярлалаа. Ингээд юу косплейруудаа ингээ уулзуулж байгаа. Тэгээд ингээд нээлттэй байлгаж аваад үнэхээр баярлалаа. Энэ одоо зохион байгуулагч нь манай Mobicom бас ингээд зохион байгуулагчаар ерөнхий ивент тэтгэгчээр оролцож байгаа гэж дуулсан. Японы соёлыг танилцуулж байгаа юм өдөрлөг болж байгаа нь их сайхан байна. Жил болгоны Япон фестивал маш илүү гоё өргөн дэлгэр эмх зэг цайтай болж байна. Хүмүүс ч их сайгүй соёлтой оролцож байна. Баярлаа. За цаашдаа бүр гоё хийгээрэй. Хүлээж байгаа шүү. 週末の雨に持て余した体また求めてること不意に響いた電話に戸惑うから目を閉じるもう泣かない